За сайн байцгаана уу хүм үзэгчдээ. Бидний өнөөдрийн дэгжин зүрх нэвтрүүлэг маань эхлэхэд бэлэн боллоо. За дэгжин зүрхийн маань энэ удаагийн дугаараар бид нар хүүхдийн хүмүүжил, тэдний боловсрол болон эцэг эхийн харилцаа хандлагын талаар ярилцдаг байгаа. За тэгээ энэ удаад бид нар хүн төрөлх үү, хүчирхийлэгч төрөлх үү хэмээх сэдвээр ярилцахаар бэлдээд байна. За бид нар уламжлалт явсараа та бүхэндээ эхлээд үлгэр сонсгодог байгаа. Үлгэр сонсгохын өмнө та бүхэнд радиогийнхан бидэнтэй харилцаж болох холбоо хаяг одоо мэйл хаяг Facebook хуудас вебсайтыг та бүхэндээ танилцуулъя. За радио маань www.md1-radio.com хэмээх вебсайт ажилладаг байгаа. За Mongolian Diaspora хэмээх Facebook хаяг, Mongolian Diaspora Internet Radio Station хэмээх Facebook хуудас ажилладаг байгаа. За имейл хаяг маань md1radio@naver.com. За мөн бидэнтэй YouTube сувгаар холбогдож болно. За YouTube сувгаар бидний зөвхөн дэгжин зүрх гихгүүгээр радиогийн зүгээс явуулж байгаа бүх нэвтрүүлгүүдийг хүлээн авч үзэх боломжтой. За YouTube хаяг маань MD1 дундуур зураас радио хэмэх сувгаар бидэнтэй холбогдож болох нэ. За яг одоогийн байдлаар бол одоо Сөүл хотод 22 градусын дулаантай. За шөндөө бороо орох юм мэдээлэлтэй байна. Тэгээд цаг агаарын мэдээллийг сонгогчд байгаа монголчуудад зориулсан хүргэж байна. За одоо уламжлалт явсаар одоо үлгэрийн цагаа эхлэхээс өмнө би одоо нэгэн зарын чанартай зүйлийг ээж аваадтай хүргэмээр байна. Энэ манд бүгд нэг солонгос улсад суугаа амьдарч байгаа ээж аваад болон хүүхэд багчуудтай минь холбоотой энэ нэгэн зар байгаамаа. За бүгд нэг солонгос улсад хүүхдийн баярын үйл ажиллагааг зохион байгуулад одоо энэ жил 4-р жилдээ орж байна. За бид хамгийн анх 2014 онд хүүхдийн баярын үйл ажиллагааг анх санаачилж эхлүүлж байсан. Тэгээд энэ удаага 4-р удаа хийх гэж байна. За энэ удаагийн хүүхдийн баяр маань бүгд найрамдах Солонгос улс 2017 хүүхдийн бэсрэг наадам хэмээн зохион нэрийн доор зохион байгуулагдахаар бэлтгэл ажилдаа ороод явж байна. 2017 оны 6 сарын 17-нд 7-р шугам оройн тэкувон буюу одоо хүүхдийн төв цэцэрлэгт хүрээлэнд 11 цагаас үйл ажиллагаа маань эхлэхээр бэлтгэл ажилдаа ороод явж байгааг ээж аваадаа дуулгая. За тэгээд энэхүү хүүхдийн бэсрэг наадмын үеэр маань морь уралдуулна, одоо модон морь уралдуулна. За ном сум харах уралдаан бас байгаа. Хүүхдүүд минь бас барилдаж урам ихээ уралдуулах ийм боломжтой байгаа. За мөн зургийн уралдаан болон шатрын уралдааныг бид зохион байгуулахаар бэлдэж байгаа. За зургийн уралдаан болон шатрын уралдааны бүртгэлийг бол тухайн өдрөө бүртгээд хүүхдүүдэд оролцуулаад явуулна. За 93 наадмынхаа бүртгэлийг бол бид нар урьдчилсан байдлаар авж байгаа. Тэгээ хэрвээ энэхүү уралдаанд одоо 93 наадамда хүүхдийнхаа хүч авьяас бэлхий сархихыг хүссэн эцэг их байх юм бол бидэнтэй холбогдож болно. За 010-4682-1106 хэмээх хуцаар холбогдож хүүхдээ бүртгүүлээрэй. За энэ хүүхдийн бэсрэг наадам хэмээх үйл ажиллагаа маань бол ерөөсө хүүхдүүдийн маань одоо хүлээдэг олон баяруудын нэг байгаа. За тэгээд энэ удаагийн баяраараа бид нэр хүүхдүүд одоо хүүхдүүд маань өөрсдөө ээж аавдаа, найз нөхөдтэй, үе тэнгийн найз нөхөдтэй болон одоо Солонгос болон бусад орны гадаад найз нөхдтэй өөрийнхөө авьяас бэлгийг үзүүлэх юм боломжийг олгосон байгаа. Хүүхдүүдийн бяцхан концерт байгаа нь бол ерөөсөө хүүхдүүд өөрсдөө 100% тэрхүү концерттэй бэлдэж ингэж орж байгаа. Тэгээд энэ бүхэнд бэлдэж одоо хүүхдүүдээ бэлдэж байгаа ээж аав нартаа бас баярлаа гэдэг хэлмээр байна. За ингээд хүүхдүүдийгээ 2016-17 оны 6 сарын 17-ны өдөр 11 цагаас орны тэкувон буюу хүүхдийн төв цэнгэлдэх хүрээлэн дээр хүрэлцэн ирээрэй хэмээн урьж байна. За ингээд энэ хүү зар маань энэ хүрээд өндөрлж байна. За одоо бид нар уламжлалт ёсороо хүүхдийн үлгэрийн цагийг хүргэх гэж байна. За энэ удаагийн үлгэр маань эвтэй 4 амтын химээх үлгэр байгаа. Ингээд хүүхдүүд маань ээж автагаа хамт үлгэрээ хүлэн авч сонсоорой. Сайн байцгаана уу хайрт хүүхдүүд ээ. Миний хүүхдүүд айтай тухтай сайхан амарцгааж байна уу? Сайн байцгаана уу найзуудаа? Өнөөдөр имэн хүүхдүүд та бүхэндээ зориулаад эвтэй 4 амтан гэдэг маш сонирхолтой сайхан үлгэрийг ярьж өгнө. Тухлан сууж таалан болгоно уу хүүхдүүдээ? Хүүх,
Ямар гоё юм бэ? Эртний дөрөнг амтны тухай үлдэр уншигч байгаа юм ээ? Тэгэлгүй яах вэ? Найзуудаа, цэнхэр дэлгэцийнхээ өмнө ойртоод томоотой суугаад үлгэрээ уншаарай заая. Хараа булаам үзэгсэлэн тойд тагта туулай сармагчин заан дөрв олон жил хөрш зэрэгэлдээ сайхан амьдардаг байж гинэ. Тэд нэгэн өдөр сагалгар том модны доор цугларан элдвээ гэрэлсэн суутал тэр модны орой дээр томоос том амтат улаан жимс ургасан харагдаж байна гин. Тэд жимсийг авахар элдвээр оролдож гарчээ. Тагтаа шувуу нисэж очоод жимсэнд хүрсэн боловч таслаж авч дийлсэнгүй гин. Харин сармагчин дүүлэн очсон боловч шүүрч амжилсангүй гинэ. Гэтэл туулааны хувьд тэрхүү жимсийг авнаа гэдэг сансныч гар зайлаа. Харин заан хошууга хичнээн өргөөдч жимсэндээ хүрч чадсангүй гин шүү. Амтан болгол тэр сайхан улаан жимсийг аваад идчих юмсан гэж дор бүрнээ бодож байлаа. Ингээд туулай нэгэн мэрэгэн санаа олж гинэлдэ. Найзуудаа бүгдээрээ давхарлаж байгаад олны хүчээр энэ жимсийг авах нь маш зүйтэй юм байна гэсэн туулааны саналыг дөрүүлэн дэмжиж жимсийг авахар болж гинэ. Гэтэл нэгэн саад учирч гин. Хинэн хинийхэн дээр гарахыг тэд шийдэж чадсангүй. Хамгийн дээр нь гарсан нь тэрхүү жимсийг авч идэх байсан тул амтд бүгдээрээ л дээр нь гарахыг хүсч байлаа. Ингэсээр тэд хинэн хамгийн ах настай нь хамгийн дээр нь гарыг гэж тохиролцож хинэлдэ. Ингээд хинэн ах болох тухай түүхээ ярьцгаалаа. Эхлээд нүсэр том биетэй заан намайг жахаан тугал байхад энэ сагалгар мод тунч жижигхэн байлаа. Би өдөр болгон түүний дэргэд ирж сагсгар мөчрүүдийн хошуугаараа шүргөөдөг байлаа гэж гин. Энийг сонссон сармагчин тэр ч гайгүй байна. Намайг жахаан байхад энэ мод тоглож дүүлэх мөчргүй. Булцхар улаан жимсгүй байсан юм аа. Тийм учраас сүүдрэнч хүртэл намайг халахлах чаддгүй байсан юм чинь. Гэхдээ туулаа ухсхийн гарч ирээд инээд алдаж. Тэгж ярих юм бол намайг баг байхад энэ мод дөнгөжл үндслэж байсан. Би ээжтэйгээ хамт тэр үндснээс нь малтаж иддэг байсан юм да гэлээ. Тэдний яриаг төвчээр тэгээр сонсож суусан тагтаа модыг тойрон хэсгэн зуур эргэлдэн нисэж байснаа. Тэдний дэргэд бууж ирээд. За сонсоо дүү нар минь. Та нар энэ ойг эртнээс мэддэг байсан нь илэрхий. Гэхдээ олон жилийн өмнө би ижил сүрэгтэйгээ хамт холын холоос эрэхтэй энэ модны үрийг зууж ирснээ санаж байна. Тэгээ тэр үрийг санамсаргүй энд унагчихсан юм л да. Тэр цагаас хойш би өглөө бүр энэ модны үсэн томрохыг саатан сонирхдаг байсан юм аа. Гэлээ. Тагтааны энэ ярьсан сонирхолтой сайхан түүхийг сонсож суусан заан сармагчин туулай гурав тэрнийг ахаа гэж зүй ёсоор хүлэн зөвшөөрч гинэ. Ингээд нэгэнт хилэлцсэн тохирсон тол хамгийн баг дүү болох заан тэрний ах сармагчин сармагчингийн ах туулай нар давхарлан зогсоод хамгийн хүнд дах болох тагтаа шувууг дээрэн гарган эвтэн найртаагаар жимсэндээ хүрч чадав гинэ. Харин тагтаа ах жимсийг ганцаараа ицсэнгүй. Учир нь тэр хідээгээр бусдын хүндэтгэлийг хүлээн зөвшөөрч болох байсан ч өөригөө хүндэтгэн хайрлаж байгаа дүү нартаа хувь хүртээхээр шийджээ. Ингээд тагтаа ах
амтад улаан жимсийг тэнцүүхэн хуваагаад амтан болгонд түгээв гинэ. Энэ өдрөөс хойш ахトゥ дөрвөн амтан сагалгар модны доор эвтэй найртайгаар амьдарч боловсрч гүйтсэн жимсний хамгийн амттайг нь түүж тэнцүүхэн хувааж зоогддог болсон гинэ хүүхдүүдээ. Ах их чигээ хүндлээд эвтэй байх юм бол бид юу ч хийж чадах юм бэ тийм үү? Тэгэлгүй яах вэ хайрт хүүхдүүдээ? Үлгэрээс сурах юм их бий, үлгэрээс санах юм их бий, маш сайн магадлан дуулаад маргаашийн үлгэрээ хүлээн авч үзээрэй хүүхдүүдээ. Үүр цайтал сонсох үнхэрийн сайхан үлгэр байна шүү. Сайхан амарцгаагаарай миний хүүхдүүд. Баяртай найзуудаа. За хүүхдүүд минь ээж автайгаа хамт үлгэрээ хүлэн авч сонссон баха. Ахトゥ хүмүүс хоорондоо ихтэй байх, найз нөхөд ихтэй байх, ер нь хүн хоорондын ихтэй найртай байх харилцааны талаар хүүхдүүдэд мань гүн гүнзгий ойлголт өгч чадах юм сургамжит үлгэр байлаа. За ингээд үлгэрээ сонссныхаа дараа бид одоо уламжлал ясаараа та бүхэнд хүүхдгээ юу хийж болох талаар зөвлөгөө өгдөг. Ер нь энэ мань бол ерөнхийдөө нэг төстөө байдаг зөвлөгөөнүүд мань одоо үн үлгэрийн хувьд бол эвтэй дөрөв амтныг баримлын шавраар хийж болно. За өнгийн цаас ашиглаад хийж болно. За өнөөдрийн миний санал болгох зогоожуд бол та тэр байгалийн орчин одоо мод тэр цэцэг навч уул усыг бол та хүүхдтэйгээ хамт цаасаар хийгээд үзээрэй. А тэгээд дараа нь эвтэй дөрөв амтнаа баримлын шавраар хийгээд үзээрэй. Тэгээд тэрнийгээ одоо хооронд нь ингээд зохицуулаад ингээд усраад үзүүд ингээд харах юм бол хүүхдүүдэд мэн тэр мэн яг нөгөө үлгэр дээрээс сонсож байхдаа харсан тэр байгалийн орчин тэр амьтдын зохицолгоонуудыг бол хүүхд мэн одоо өөрөө ингээд биеэр одоо нүдэрээ харч мэдрэх ийм боломжтой гэдгийг одоо би хэлмээр байна. За тэгээ энэ удаагийн үлгэр дээрээс манай ээж аавд хүүхдүүд те сонсны гарс гэдэг одоо ямар утгатай үг болохыг хүүхдэд тайлбарлаж өгөөрэй. Тэгээд ер нь үлгэр болгоноос сонссон одоо зүйрлэл зүр цэцэн үг хэлц үг зэргийг болов та өдөр тутмынхаа харилцан ярианда байнга ашиглаж агараа. Тэр мээн одоо хүүхдэд нэг удаа хажуудаа суулгаад за чи энэ үгийг ингэдгийм энэ ийм утгатай гэж хэлэхээс илүү та өөрөө өдөр тутмынхаа амьдралд хэрэглээд хүүхдүүдтэй ингээд байнга сонсгоод байх юм бол энэ бол хүүхдэд чинь энэ үгийг ингэж хэрэглэдэг юм байна ийм утгатай юм байна гэдэг ойлголтыг өгөхөөс гадна хэл ярианы хөгжлийг нэмэгдүүлэх өөрийгөө бусдад ойлгуулах тэр чадварыг өснө нэмэгдүүлэхэд бол амцгай ачаал бүгдэлтэй. Тэгэхээр ээж аав бидний өдөр тутамдаа хийдэг бүхэл зүйл маань хүүхдийн хүмүүжилд нөлөөлж байдаг гэдгийг дахин сануулъя. За өнөөдөр бидний ярилцах сэдэв одоо би та бүхэнтэй хэлсэн түрүүн одоо хүн өсөхгүй, хүчирхийлэгч өсөхгүй гэж. За тэгвэл өнөөдөр хүн хүүхдтэй боллоо. Ээж аав боллоо. Энэ бол ерөөсөө эрэгтэй эмэгтэй хүний хувьд гэр бүлийн гишүүдийн хувьд бол хамгийн нандин сайхан үе байдаг. Хүний амьдралын ажиргалтай үеийг мэдрэх тэр хамгийн чухал үе бол хүүхдтэй болох хүүхдтэй хүлээж авах ийм сайхан үед байдаг. Тэгвэл энэ бүхэнтэй зэрэгцээд энэ сайхан одоо жаргалтай тэр сайхан өчтөөтэй зэрэгцээд ээж аавдад мань ямар үүрэг хариуцлага ногддөг вэ гэвэл тухайн хүүхдийг эрүүл аюулгүй орчинд өсөн тарниулах, ад жаргалтай байлгах, хүчирхийлгүй орчинд өсгөх зэрэг одоо маш олон үүрэг бол ээж аавдад мань ирж идэг. Тийм учраас та одоо өөрийнхөө тэр ад жаргалын хажуугаар бас тодорхой хэмжээний үүрэг хариуцлага хүлээх болсон гэдгээ бол ээж аавд мань бүгд мэдэрдэг байгаа. За тэгвэл хүүхдийн эрхийн конвенцийн 19-р зүйлд зааснаар хүүхдийн эсрэг хүчирхийллийг одоо юу гэж тодорхойлсон байдгийг бэ гэдэг талаар товчхон мэдээлгээж авах нартаа хүргэе. За гэмтэл хүүхдэд одоо гэмтэл бэртэл учруулах, анхаарал халамжгүй байх, үл хайрах, ёс бусаар харьцах, бэлгийн хүчирхийлэлд үйлдэх, мүлжлэг зэрэг одоо бие махбод сэтгэл санааны хүчирхийллийн бүхэл хэлбэрийг хүүхдийн эсрэг хүчирхийллээ гэж одоо тодорхойлж өгдөг. Энэ маань хүүхдийн эрхийн конвенцийн 19-р зүйлд ингэж заасан байдаг байна. Тэгэхээр хүүхдийн эсрэг хүчирхийллийг одоо дөрвөн хувааж ангилдаг манай ээж аав нар ихэнх нь мэдж байгаа. Тэгээд
одоо залуухан ээж аав нартаа аа нэг бол одоо сайн ялгаж мэдхгүй байгаа ээж аав нартаа зориулаад хүүхдийн эсрэг хүчрэх хэллийн дөрвөн хэлбэрийг одоо би та бүхэн танилцуулъя. За нэгдүгээрт нь бол одоо сэтгэл санааны дарамт хүчрэх хэл хүүхдийн эсрэг хүчрэх хэлд ордог. За хүүхдийн эсрэг бэлгийн хүчрэх хэл бас ордог байхна. За хүүхдийн эсрэг хүүхдийн эсрэг хүчрэх хэлд байна бас хүүхдийг үл хайхрах гэдэг зүйл байна бас хүүхдийн эсрэг хүчрэх хэлэлд ордог. За бие махбодийн сэтгэл санааны бэлгийн үл хайхрах гэсэн дөрвөн зүйл байна хүүхдийн эсрэг хүчрэх хэлэлд ордог байх нэ. За тэгвэл өнөөдөр энэхүү одоо хүүхдийн эсрэг хүчрэх хэлэл маань хаана ямар орчинд хамгийн их үлддэгдэг вэ гэдэг ийм асуултыг манай ээж аав нар ийм асуултыг би ээж аав нартаа тавьмаар энэ тэгээд та бүгд маань энэ талаар мэддэг зүйл байвал одоо бидэнд мессежээр илгээгээрэй. Би одоо та бүхнээс энэ асуултын хариултыг хүлээж байна. Тэгээд сонсож байгаа мэддэг ээж аав байвал над руу ингээд хариулт өгөөч гэж хүсэх байна. Хүүхдийн за би эндээс одоо хүүхдүүд маань хүмүүс дээж амдар маань надад юу явуулах нь хараад байна тий. За одоохондоо асуулт илгээсэн хүмүүс байна. За яг хэдүүлээ дараагийн зүйлийг үргэлжлүүлээд ингээд ярилцжээ. Тэгээд надад асуулт үлдээгээрэй ээж үдэ гэж хэлмээр байна. За тэгвэл өнөөдөр гэр бүлийн хүчрэх хилэл хамгийн их үлддэг орчны 2 дугаарт бол одоо сургууль ордог. За 3 дугаарт нийгмийн бусад хүрээлэл ордог байхна. За тэгвэл 1 дугаарт одоо гэр бүлийн хүчрэх хил үлддэг газрын одоо хамгийн 1 дугаарт ордог зүйл нь бол мэдээж одоо гэр бүлийн орчин байдаг. За гэр бүлийн орчинд хэн хүүхдэд илүү хүчрэх хил үлдээд байдаг юм бэ? За мэдээж ээж аав гэр бүлийн гишүүд байдаг. За тэгвэл өнөөдөр ээж аавууд маань одоо хүүхдтэй гэр бүлийн хүчрэх хилийг үнэхээр үлдмээр санагдаад үлдээд байна уу? Санамсаргүй байдлаар үлдэж байна уу гэдэг бол гэдгийг манай ээж аавууд юу гэж бодож байна? Одоо ингээд сайн мэдхгүй учраас мэдхгүйгээсээ болоод ч тийм тий. Өөрийгөө хүчрэх хил үлдэж байгаа гэдгийг мэдхгүй байгаа учраас хүчрэх хил үлдээд байна гэж үздэг хүмүүс байхад бүр альбаар одоо бүр ингээд мэдсэн ч мдээгүй царайлж хүчрэх хил үлддэг ийм хүмүүс байдаг а гэж зарим хүмүүс үздэг. За тэгвэл мэдээж аль аль нь байгаа. Гэхдээ ихэнх нь одоо түрүүний миний дуурцсан тэр гэр бүлийн хүчрэх хилийн дөрвөн хүүхдийн эсрэг хүчрэх хилийн дөрвөн хэлбэрийг ээж аавууд минь мэддэггүй юу гэвэл мэддэг. А мэддэг хэрнээ яадаг байх нь вэ? Мэддэг хэрнээ тэр хүчрэх хилийг үлддэг. За тэгвэл энэ хүү одоо хүүхдийн эсрэг хүчрэх хилэл маань хүүхдийг ямар хүн болгож хүмүүжүүлээд байгаа юм бэ? Хүн болгоод байгаа юу? Хүчрхийлэгч болгоод байгаа юу гэж. Тэгэхээр бас нэг юм өгөөдөг шүү дээ. Хүчрхийлэгчээс хүчрхийлэгч төрдөг өө гэж. Хайраас хайр төрдөг. За тэгвэл өнөөдөр танаас тэ ээж аваасаа санамсартай болон санамсаргүй байдлаар хүчрхийлтийн альва нэг хөлбөрийг мэдэрч өссөн хүүхэд дараа ямар хүн болж өсөх нүү гэдэг нь бол энэ удаагийн ярилцлагаас тодорхой болж байгаа гэж бодож байна. Мэдээж одоо ээж аавынхаа хайр халамжийг дутуу амссан, гэр бүлийн гишүүдийн хайр халамж дутуу өссөн, ямар нэгэн гэр бүлийн одоо хүүхдийн эсрэг хүчрхийллийн хэлбэрт өртөж байсан хүүхдүүд маань тэр одоо хүүхдийн эсрэг гэр бүлийн хүчрхийлд өртсөн тэр сэтгэл санааны дарамт шарах бол тэр хүүхдийг дараа өөрөө нийгэмд гэр бүл үүсгэж амьдрах тэр явцад бас яг л адилхан илэрчээдэг. Тэгэхээр хайраас хайр төрдөг, хүчрхийлээс хүчрхийлэгч төрдөг учраас ямар нэгэн байдлаар гэр бүлийн хүчрхийлд өртөжсэн хүүхэд маань хүчрхийлэгч болох магадлал маш өндөр байдаг байх нэ. За тэгвэл одоо манай ээж аав нар одоо хүүхдийн эсрэг одоо бие махбодын хүчрхийллийг ямар хүчрхийлэл байдгийг бол мэдж байгаа. За сэтгэл санааны дарамт учруулах хүчрхийлэл ямар байдгийг мэдж байгаа. За бэлгийн хүчрхийлэл гэдгийг одоо юу гэдгийг манай ээж аавд мэдж байгаа.
За тэгтэл хүүхдийг үл хайхрах гэдэг энэ зүйлд энэ хэсэгт юу багтаад байгаа бэ гэдгийг ээж аваад байна. Нөгөө бусад гурван хүчээр хилдэлийн хэлбрээс ялгаж салгаж ойлгодоггүй. Тэгэхээр би өнөөдөр та бүхэндээ арай илүү одоо хүүхдийг үл хайхрах гэж юу юм бэ? Хүүхдийн эсрэг хүчирхийллийн үл хайхрах хэлбэрийг хүүхдэд дараа ямар нөхцөл байдал үүсгэдэггүй, хүн болж өсөхөд ямар суур нөхцөлийг тавьж өгдөг вэ талаар бяцхан мэдээллийг та бүхэндээ хүргье. За энд асуулт ирсэн байна. Би нэг хүчирхийлэл гэж юу вэ гэдгээ мэддэггүй хүмүүс их байдаг аа. Жишээ нь угаасаа тийм орчинд л өссөн бол тэр нь тиймч буруу гэж үздэггүй байж магадгүй юм аа гэж анхцуул Ганбаатар маань бишиж явуулсан байна. За тийм ээ. Манайхан одоо гэр бүлийн хүчирхийлэл гэдгээ юугаа мэддэггүй одоо хүүхдийн эсрэг хүчирхийлэл гэдгээ юу гэдгийг мэдэхгүй байгаа учраас одоо энэ ийм л байх ёстой. Бид нар ингэж л өссөн. Би чсэн ээж авдаа загнуулж л өссөн. Ээж аав маань биднийг одоо гаргаал ахт маань эгчт маань даатгаал бид нар өөртөө дүүнраа асарч хамгаалаад тойлол одоо ингээл хүн болцоочихсон. Бид нар чсэн ингэж өссөн гэж одоо үздэг. Ялангуяа маань одоо ээж аавд маань тийм Монгол ээж аавд маань ингэж ярих тохиолдол их байдаг. Гэхдээ одоо тэр одоогийн нөхцөл байдалд энэ зөв үү буруу юу гэдэг тал дээр манай ээж аав нар залуухан ээж аав нар маш сайн дүгнэлт хийгээд үзээрэй. За тэгвэл хүүхдийн эсрэг хүчирхийллийн үл хайхрах хэлбэр гэдэг маань юугаар илэрдэг юм бэ? Юу багтдаг юм бэ? За жишээлбэл та өөрөө ажлаасаа ирсэн. Ажлаасаа ирээд ингээд мэдээж та айгүйх ядарсан байгаа тийм үү? А тэгтэл хүүхдэд таны тоглоё тоглоё. Нэг бол гадаа гарыг ч гэдэг юм уу? Нэг бол ямар нэг юм цуг хийхийг хүссэн. А тэр үед та хүүхдэд үл хайхарсан. Тойгоогүй нэг бол дараа болий. Бити яшиг төвөг болоод ич гэдэг юм уу? Иймэрхүү байдлаар хүүхдийн хүсэл, ирмэлзэл өөрийгөө илэрхийлэх тэр боломж нөхцөлд нь хаалт болж өгөх. А хүүхдийг сонсохгүй байх. Энэ бол хүүхдийн эсрэг хүчирхийллийн үл хайхрах хэлбэр юм. За бас дахиад яах вэ? Та тухайн хүүхдийн эрүүл байх, эрүүл зөв цогцтой хооллох эрхийг бас зөрчөд одоо тэр цогцтой витаминлэг хоол хүнсийг хүүхдэд өгдөггүй ч юм уу? А нэг бол нэг өдөр одоо тухайн хоол хүнсийг бэлдэж өгдөггүй хүүхдээ ингээ орхичдаг хоолтой хоолгүй байх нь хамаагүй ингээ орхичдаг ээж аавд байдггүй байл байдаг. Тэгээ өдөрч ингээ явж явж одоо арай ирээд ингээд нэг аяг хоол хийж өгөөл тэгээл нэг юм унтахаасаа өмнө нэг аяг хоол идэж аваад унтдаг. Тим хүүхдүүд өнөөдөр Монголд зөндөө юу гэвэл зөндөө. За тэгэхээр тэр мань хүртэл яах нь вэ? Хүүхдийн эсрэг хүчирхийллийн үл хайхрах хэлбэрийн нэг. За тэгэхээр энийг ингэдэг аахгүй ээж аавд. Бид нар өнөөдөр угаасаа одоо ажил хийж мөнгө олохын тулд амьдралаа авч явахын тулд энэ хүүхдийнхэн төлөө бид нар одоо ингээд цаг наргүй ажиллаж байна. Хүүхдийнхэн төлөө би энэ бүтэц хийж байна. Тэгээ н яхаар хүчирхэлийн одоо тийм хүүхдийн эсрэг хүчирхэлийн нэг хэлбэр болчихдгийм бэ гэж асуудаг ээж аав нар байдаг. Тэгтэл энэ маань өөрөө бүр хүүхдийн эрхийн конвенцэд ийм ийм зүйлийг хүүхдийн эсрэг хүчирхэлийн хэлбэр гэж үзнэ гэж заачихсан. За энэ одоо таны тэр үл хайхарсан, үл хүндэтгсэн тэр хэлбэрт нь өөрөө эргээд хүүхдийн хүмүүжил, эргээд хүн болох тэр үе шатанд бол маш онцгой нөлөө. Онцгой нөлөө үзүүлэхдээ яах вэ? Сөрөг талаас нь нөлөөлж байгаа учраас энэ бол хүүхдийн хүчирхэлийн, хүүхдийн эсрэг хүчирхэлийн хэлбэр. Тэгэхээр энийг манай ээж аваад сайн ялгаж ойлгох хэрэгтэй. Би өнөөдөр амьдралын эрхэнд өөрийн эрхгүй хүүхдийнхээ эсрэг хүчирхэл үүлдээд байгаа юм байна. Хүүхдээ үл хайхраад байгаа юм байна. Хүүхдийнхэн дуу хоолойг сонсохгүй байна. Тэдний юу хүсэж байгааг би мэдрэхгүй байна. Мэдрэхийг хүсэхгүй байна гэдгийг манай ээж аваад хүлэн зөвшөөрөх хэрэгтэй. За хүлэн зөвшөөрлөө гэд одоо мэдсэн ч мдэггүй юм шиг явж явах ёстой юу? Үүний төлөө ямар нэгэн арга хэмжээ авах ёстой юу гэдгийг одоо ээж аваад нь бас яг тэгэд тулгарч байгаа байхгүй юу? За өнөөдөр Монгол орны хувьд маш олон гадаад одоо иргэд гадаад руу гарч байна. Маш олон залуучууд гадагшаа зорж байна. За үүний нэг жишээ бол одоогор бүгд найдах Солонгос улсад 36 мянган хүн одоо хөдөлмөр эрхэлж ажиллаж амьдарч одоо бичиг баримтгүй бидний ярь зансаар хараа гэдэг юм уу те ингээд ажиллаж амьдарцгааж байна. За энэ бүгдийн цаана гэр бүлтэй хідэн гишүүн байгаа юм. Хідэн хүүхэд байгаа гэдэг нарийн тоо тодорхой статистик мэдээллийг би бол өнөөдрийн байдлаар бүр нарийн сайн олж авч үнэхээр чадсангүй интернет ухаж одоо тийм мэдээлэл авах гэж хүссэн үү хүссэн одоо тийм нарийн тодорхой мэдээлэл бол байдгүй юм байна. Яг үүнд элчин сайдын яман дээр маань ч одоо Солонгос улсад ажиллаж амьдарч байгаа 36 мянган иргэд
иргэдийн цаана яа хитэн гэр бүл одоо хитэн хүүхэд байгаа талаар ерөөсөө мэдээл байдгүй нь үний юм байна. Тэгэхээр энийг би яагаад дурдаад яриад байна гэх юм бол энэ маань ч гэсэн өөрөө хүүхдийг үл хайрах, үл хүндэтгэх хүчирхийллийн нэг хэлбэр хүссэн ч хүсээгүй ч залуучууд байна хийгээд байгаа аахгүй юу? Өнөөдөр ээж аавын хайр халамжинд өсөж хүүхэд насны дурсгалтаа тэр сайхан цаг үеэ ээж автайгаа хамт өнгөрөөж байх ёстой нөгөө хүүхдүүд маань тавиул хүүхэддэг нэрийн дор эмээ өвөө дээр юм уу өөр ах дүндэр дээр юм уу ингээд байж идэг. За хитгэн хоногийн өмнө над дээр нэг одоо эмэгтэй уулзчихсан. Тэгээд тэр эмэгтэй болохоор энд нөхртөөгөө хамт байдаг. Тэгтэл хүүхэд нь Монголд байдаг. Монголд байхдаа нөхрийнхөө ах дээр байдаг. Нөхрийнх нь ах нь одоо өөрхөн хоёр хүүхдтэй хамт тэр хүүхдийг хардаг. Тэгтэл яасан гэхээр одоо хүүхэд нь одоо тэр нөхрийнх нь ахад задуулсан байна. Ингээ хүүгийн маань ингээд одоо индүүний осроор ингээд ороолгоод хүүхний цалтал ингээд зодчихжээ. Тэгээд одоо хүү маань ойлаад байна. Би одоо хүүтэй юу гэж хэлж яаж тайвшруулахыг мэдэхгүй байна. Айгүй хэцүү байна гэд ингээд ярьж байгаа байхгүй. Тэгэхээр мэдээж тэр хүүхдүүд бас яаж гэнэ үү? Бас л гэр бүлийн орчинд хүчирхийлэл явагдчихээн. Тэгэхээр энэ маань эргээд одоо нөгөө тавиул хүүхдүүд нэрлэгдээд байгаа тэр ээж аав эмээ өвөө ахагч дээр нь үлдсэн хүүхдүүд нь бас л хүчирхийллийн хэлбэрт өртөөдөл явж байгаа. Энэ нь эргээд нөгөө хүүхдийнхаа хүн болох хүчирхийлэгч бэлтгүү хүн бэлтгүү гэдэг асуудал төр дахиад эргээд очиж ийн гэсэн үг. За иймэрхүү байдлаар одоо Монголд бол ялангуяа Монголд бол одоо ийм хүүхдийн эсрэг хүчирхийллийн хэлбэр бол явагдаад байгаа нь бол үнэ энийг бид нар таслан зогсоох ёстой. Энийг таслан зогсоохын тулд хүүхдийн эсрэг энэ хүчирхийллийн хэлбэрүүд маань хүүхд ямар одоо тийм сэтгэлийн шарах үлдээдэг үү? Тэр нь эргээд амьдралд ямар одоо нөлөө үзүүлдэг талаар л бид нар одоо ярилцах хэрэгтэй болоод байгаа. За тэгэхээр үүнийг ярилцахын өмнө би та бүхэндээ уламжлал ясаар одоо хүүхдийнхээ дууг хүргэх цаг болж байна. Тэгэхээр энэ удаагийн хүүхдийн маань дуу тавтаа нойрсороо химэх дуу байгаа. За дуугаа сонсцоод хідүүлээ эргээд одоо энэ хүүхдийн эсрэг хүчирхийллийн үл хайрах хэлбэр маань хүүхдэд ямар нөлөө үзүүлдэг талаар хэдэл эргээд дахин ярилцъя.
За хүүхдүүд маань дуугаа сонсож хүлээж авсан байх гэж бодож байна. За тэгвэл одоо хэдүүлээ нэвтрүүлгээ цааш нь үргэлжлүүлье. Нэвтрүүлгээ үргэлжлүүлэхээс өмнө би та бүхэндээ дахин нэг хоёр зүйлийг сануулъя гэж бодож байна. За нэгдүгээр нь MD1 радиогийнхан холбогдох хаяг вебсайтыг та бүхэндээ танилцуулъя. MD1 радио маань Mongolian Diaspora хэмээх Facebook болон Mongolian Diaspora Internet Radio Station хэмээх Facebook хуудас ажилладаг байгаа. За email хаяг маань md1radio@naver.com. За YouTube суугаар бидэнтэй холбогдож бидний нэвтрүүлгийг хүлээн авч үзэх боломжтой. MD1 заавад radio.com хэмээх хаягаар бас холбогдож болох нь. За MD1 радиогийн маань бас вебсайт ажилладаг байгаа. За энэ хүү вебсайт маань md1.radio.com хэмээх вебсайтаар бидэнтэй харилцаж холбогдож болох нэ. За, хоёр дахь нь та бүхэндээ сонсгож байгаа нэгэн зүйл маань зарын чанартай зүйл байгаа. За, энэ хүү зүйл маань 6 сарын 17-ны Бямгарагт 11 цагаас эхлэх одоо бүгд найрамдах Солонгос улс 2017 хүүхдийн бэсрэг наадам хүүхдийн баярын үйл ажиллагаа эхлэх гэж байгааг би та бүхэндээ дахин сонирдуулмаар байна. За, энэ хүү үйл ажиллагаа маань нийт одоогийн байдлаар бол 4 дахь жилдээ зохион байгуулагдаж байна. Энэ удаагийн хүүхдийн баяр маань одоо хүүхдийн бэсрэг наадам хэлбэрээр зохион байгуулагдахаар бэлтгэл ажилтаа ороод байгаа. За хүүхдийн баяр, хүүхдийн шинэ жил гэдээ ингээд бид хэд хийгээд одоо их олон жил болж байгаа боловч өнөөдрийг хүртэл бидэнд одоо юу гэдгийг те Монгол Улсын Засгийн Газраас ч гэдгиймүү, аль нэг одоо байгууллага ч гэдгиймүү, аль нэг намч гэдгиймүү, аль нэг одоо ямар нэгэн тийм төсөв, мөнгө, тийм зардал гаргаж өгдөг газар бол нэг ч байгаагүй. Тэгээ яаж энэ үйл ажиллагаа зохион байгуулт юм бэ гэхээр бид бол цэвэр одоо бүгд нэр Солонгос улсад ажиллаж амьдарч байгаа монголчууд болон альбан байгууллага Солонгос байгууллагуудтай холбогдож тэднээс хандив дэмжлэг авч энэ хүү үйл ажиллагаа зохион байгуулсаар ирсэн. За энэ удаадаач гэсэн бид нар одоо яг тэгж зохион байгуулж байгаа. За бидний үйл ажиллагааг одоо бүгд найрамдах Солонгос улсад байгаа хүүхдүүдийн төлөх одоо үйл ажиллагааг дэмждэг одоо хамгийн том байгууллагын хувьд бол Сөүл Галбас Центр буюу одоо Сөүл Галбас төвийг би та бүхэнд танилцуулахтай их баяртай байна. Энэ байгууллага маань бидний үйл ажиллагааг байнга дэмждэг, одоо хамгийн их дэмжлэгийг өгдөг ийм байгууллага. Тэгээд нэвтрүүлгээрээ дамжуулан Сөүл Галбас төвийнхэн хамт олонд чин сэтгэлийн талархал илэрхийж байгааг дамжуулъя. За дээрэс нь одоо энэ удаагийн маань үйл ажиллагаанд хурд 1-2 карго гэж карго байдаг. За тэр карго маань болон хамаг Монгол карго, за хангаа карго зэрэг одоо ачаа тээвэр зуучлалын компаниуд маань энэ удаагийн үйл ажиллагаанд бас хамтран оролцож байгаа. За мөн Монголын залуучуудын холбооны бүгд найрамдах Солонгос улстай салбар зөвлөлийн залуучууд маань хамтран оролцохоор болсон байгаа. За Вольпстүүд маань мэдээллийн спонсороор ажиллахаар болсон байгаа. Одоо мөн Сэжу Пүн гэж одоо онлайн утасны худалдааны Солонгос компани бид нартай хамтран ажиллахаар болсон байгаа. SBA химээх олон улсын маркетингийн холбооны одоо Солонгос гишүүд маань бидэнтэй бас хамтран ажиллахаар болсон байгаа. Энэ мэтчлэн одоо байгууллагууд бидэнтэй хамтран ажиллаж байна. За мөн бүгд найрамдах Солонгос улсдах Монголын шатрын холбооны салбар зөвлөл маань бас шатрын уралдааны зохион байгуулж бидэнтэй хамтран ажиллахаар болсон байж байгаа. За ингээд хувь хүн одоо альбан байгууллагад ингээд бидэнтэй дэмжлэг үзүүлж хамтран ажиллахаас гадна хувь хүмүүс бас бидэнтэй хамтарч ажилладаг. За одоогийн байдлаар шинэ гэрэл гэж юмхтэй бидэнтэй холбогдоод одоо бүр өөрөө тухайн өдрөө хүүхдийн баярын үйл ажиллагаандаар минь одоо охтуудын хүмсийг ингээ хийж өгөхөр гойж өгөхөр болсон. Энэ хүн өөрөө мэрэгжлийн тим нээл артч тим юмхтэй байгаа. За мөн одоо лавгаа гэж охин бидэнд одоо өнөөдөр одоо бэсрэг наадмын маань одоо уралдаанд оролцсон хүүхдүүдийн медалийг одоо ингээ хийж өгж байна. Одоо бас нэг дүү маань өргөмжлөлийг хэвлүүлж өгч байна. Энэ мэтчлэнгээр ингээд
одоо залуучууд манай өөртөө бие даагаад ингээд оролцдог байгаа. Манай одоо зураач үрээ гэж үүр цайх гэж одоо залуу байгаа. Тэр залуу маань их одоо өөр 10 хүүхдийн бэлэг бэлдэж ингээд энэ мэдчлэн ингээд хүмүүс минь холбогдож ингээд оролцдог байгаа дэмжлэг үзүүлж. Тэгэхээр би энэ бүгдээр дамжуулж юу хэлэх гээд байна гэхээр одоо бидэнтэй хамтран ажиллаарай. Хүүхдүүдэд баярлуулах тэр зугаатай мөчүүдийг хамт өнгөрүүлээрэ гэж хүсэх нь. За энэ дээр нэмч нэг зүйлийг хэлэхэд бид нар одоо хүүхдийн баярынхаа үйл ажиллагааны дундуур одоо хөрхөн хүүхдүүдэд байсах аялагч нарыг урьдаг байгаа. Тэгээ энэ удаад бид нар аялагч нарынхаа хувцсыг аймагтны хувцсыг бид нар өөрсдөө бэлдэж чадсан. Тэгэхээр бидэнд одоо түүнийг өмсөж хөрхөн бяцхан дүүнэрээ баярлуулах залуучууд, охтууд, бүсгүйчүүд, залуучууд хэрэгтэй байгаа. Тийм учраас бидэнтэй холбогдож дүүнраа хамт баярлуулахад хамтдаа оролцоорой гэж уриалмаар байна. За тэгээд энэ талаарх мэдээллийг 010-4682-1106 хэмээх утсаар холбогдсон аваарай. Тэгээд залуучуудтайгаа бидэнтэй хамт байгаарай гэж уриалж байна. За энэ хүү хоёр мэдээллийг одоо та бүхэндээ хүргэх гээд жоохон нуршичглаа. За тэгэхээр одоо эргээд одоо нөгөө хүн өсөхгүй, хүчрхийлэгч өсөхгүй гэдэг тэр асуудал руугаа хэдлээ эргээд орцгоё л да. За тэгвэл хүүхдийн эсрэг хүчрхийллийн үл хайхрах энэ хэлбэр маань хүүхдийн одоо сэтгэл санаа болон бие махбодод ямар одоо нөлөө үзүүлдэг юм бэ? За тэр нөлөө нь одоо сөрөг байд юм уу, эерэг байд юм уу? А тэрхүү эерэг болон сөрөг нөлөө байдаг болвол тэ хүүхдийн амьдралд яаж нөлөөлдөг юм? Насанд хүрэх нийгэмшигт хэр амьдралд яаж нөлөөлдөг талаар хэлүүлээ. Товчхон ярилцъя. За тэгэхээр хамгийн нэгдүгээрт одоо нөгөө хүүхдийн эсрэг хүчирхийллийн үл хайхрах хэлбэр маань ямар байдаг талаар би түрүүн хэлсэн тийм үү? Одоо хүүхдийн үгийг сонсохгүй байх, хүссэн зүйлийг хийж өгөхгүй байх гэдэг юм уу. Гэхдээ би хүүхдийн эсрэг хүчирхийллийн үл хайхрах хэлбэрийг үлдэхгүй гэдэг утгаараа хүүхдийг дураар нь тавьж байгаа юм биш. Хүссэн зүйлийг хийж өгөөдэй гэж байгаа юм биш. Мэдээж ямарваа нэг зүйл нь одоо юу байдаг? Хим химжээ, хязгаар гэж байдаг. Мэдээж тэр хим химжээ хязгаарыг баримтлах ёстой. Тэгжээж энэ мань өөрөө юу болох ёстой шүү дээ. Нөх хүүхдийн эсрэг хүчирхийл үл хайх хэлбэр бид нар үлдээд байна уу, үлдэхгүй байна уу гэдгийг ялгаж салгаж ээж аваад минь сурах хэрэгтэй байгаа юм. За тэгээд хамгийн нэгдүгээрт одоо хүүхдийн эсрэг одоо та хүүхдийн эсрэг хүчирхийл үл хайхрах хэлбэрийг үлдснээр хүүхдийн сэтгэл зүйд ямар нөлөө үзүүлдэг вэ гэхээр хамгийн нэгдүгээр та хүүхдийг өөрийнхөө хүүхдийг та бусдын үгийг сонсохгүй болгож хүмүүжүүлнэ. Яагаад гэвэл та хүүхдийнхээ үгийг сонсохгүй байгаа учраас хүүхд тань ч гэсэн таны одоо бусдын үгийг сонсохгүй болж өснө. Яагаад одоо ийм болчихж байгаа юм? Би хүүхдтэд ингээд бусдын үгийг сонсдог бай, хүлээцтэй бай гэж ингээд зааж хэлж өгдөг шүү дээ. Би ярьж өгдөг. Тэгтэл яга миний хүү ингээд миний охин миний ярьж ингээд зааж өгснөр болохгүй гэж та хэлж байгаа юм. Хүүхэд өнөөдөр бол ерөөсөө орчноос хамгийн түрүүнд гэр бүлийнхээ орчноос гэр бүлийн орчин дотроос эцэг гэхээсээ үлгэрлэн дуурайж бүхэл зүйлийг сурч идэг. Тийм учраас та хүүхдтэд юу үзүүлж, юу сонсгож ямар үлгэр дуурайл үзүүлж байна гэдгээс шалтгаалan таны хүүхэд бусдын үгийг сонсдог хүн болох уу сонсдог хүн болохгүй юу гэдэг чинь нэгдүгээр одоо тодорхойлогдож байгаа юм. Тэгэхээр та хүүхдээ үл хайхраад сонсохгүй байна гэдэг бол хүүхэдтэй нь яг тийм хүн болж сонсно л гэсэн үг. За хоёрдугаарт хүүхэд өөртөө ихтгэлгүй болдог. Яагаад өөртөө ихтгэлгүй болдог вэ? Би өнөөдөр хинт ч хэрэггүй юм гэдэг тэр мэдрэмжийг хүүхэд авдаг. Одоо насанд хүрсэн бид нар ч гэсэн ингээд хин нэгэнд очиод өөрийнхөө одоо хүсэж байгаа зүйлийг хамт хийх гэсэн хүсэж байгаа тэр зүйлээ ингээд хэлэхэд таныг одоо тэр очиж хэлсэн хүнтэй таны хэлснийг ингээд тоохгүй ингээд тийм үл томсралсан байдалтай байхад ч гэсэн бидний сэтгэл их эвгүй болдог шүү дээ. Тэр хүүхэд мэн ч гэсэн яг тэр зүйлийг мэдэрдэг. Хүүхдүүд өнөөдөр одоо зөвхөн ээж аавын одоо ийдэг найрсаг дуу хоолойч гэдэг юм уу, чанга ширүүн харилцаач гэдэг юм уу, тэр бүгдээс одоо сэтгэл хөдлөлийн янз бүрийн эмоцуудыг мэдрэхээс гадна ээж аавын үйлдэл хандлагаас одоо өөрийг нь үл хайхарч байна уу, нэг бол одоо өөрийг нь хайрлаж байна уу, хайрлахгүй байна уу гэдгийг бол хүүхдүүд өөрсдөө мэдэрч идэг. Тийм учраас ээж аавууд маань хүүхдтэйгээ маш сайн одоо харилцаж хүүхдийнхээ асуусан зүйлэнд та аль болохоор хариулж өгж явах хэрэгтэй. Мэдээж ингээд хүүхэд бол хэцүү шүү дээ. Маш их завгүй үед ингээд ирэл ээжээ ээж аава аава гэдээ ингээд хар чин зарим бид нар өөрөө ирэхгүй л ямар ядаргаатай юм бэ дугаа би энийг хийж ин дараа болъё гэж тэгдэг. Та тэрний оронд тэрүүхэн зур та өөрийгөө төвчээд хүүхдийнхээ нүдний харааны төвшөнд
өөрийнхөө нүдний харааны төвшинг тааруулаад тэр нь яа тааруулна гэдгийг юу хэлээд байгаа юм бэ гэхээр та хүүхдийнхээ нүдийг харж нүд нүдээрээ харилцаж ярилцах ёстой. Тэхийн тулд мэдээж хүүхдтэй намхан уулзаж та хүүхдийнхээ төвшөнд өвдөг нуулан доош суух юм. Нэг бол та хүүхдтэй сэп хитл өргөөд нэг өндөр юм дээр тавиад ч юм уу ингээд та хүүхдтэй таны нүдийг харах хэмжээнд та өөрийнхөө хүүхдийн нүдийг хараад харилцах хэмжээнд тийм төвшөнд очихныхоо дараа та хүүхдтэй маш одоо ийдэг гэдэг юм уу те тиймэрхүү дуу хоолоогоор та за ээж нь аав нь одоо яг одоо ийм ажилтай байна. Ээж нь хүүхдийн охиныхоо юу хүсэж байгааг ойлголоо. 5 минутын дараа юм уу 10 минутын дараа ээж нь дахиад хүүтэйгээ ярилцъя болох уу? Ээждээ тийм боломж өгөөч, аавдаа тийм боломж өгөөч. Тэгвэл та 5 минут гэсэн бол 5 минут, 10 минут гэсэн бол 10 минут та яг тэр цагаа бариарэ. За энэ цагийг барихгүй байх. Мэдээж хүн ингэдэг ямар нэгэн цагийн баримжаагүйгээр тий, за 5 минутын дараа 10 минутын дараагээ хилчдэг. Тэгтэл хүүхдүүд мэн тэрийг хүлээгээл суудаг. Мэдээж хүүхдэд 5 минут, 10 минут гэдэг тийм одоо бүр ялангуяа бага насны хүүхдүүд бол 5-10 минут гэдэг тийм цаг хугацааны хэмжүүрийн тухай ойлголт хэдийгээр төлөвшөд суугаагүй ч гэсэн та хүүхдтэд тодорхой хэмжээний дараа, тодорхой хугацааны дараа эргээд хүүхдтэйгээ ярилцаарай. За ээж нь төрүн хүүдээ охиндоо юу яасан шүү дээ ингээд тэдэн минутын дараа ээж нь хүүтэйгээ ярилцээ. Хүүхэн хэлэх гээд исэн юм сонсъё гэж ээж нь хүү дамлсан шүү дээ. Тэгтэл одоо ингээд ээж хэн ажил арай дуусаагүй байна. Миний хүү түр хүлээж байгаараа одоохон ээж нь. Одоо миний хүү ээж хэн хажууд байж. Одоохон ээж нь нэг дуусчих гэдэг юм уу. Нэг бол хамгийн зөв арга бол та тэр зүйлээ орхиод хүүхдэд сонсгол хамгийн зөв арга. Тэгэхэр хүүхдэд нь яах вэ? Би одоо хин нэгэнд хэрэгтэй. Ялангуяа ээж авдаа гэр бүлийнхэн гишүүдэд би хэрэгтэй юм байна гэдгийг мэдэрдэг. Тэр мэдрэмж нь хүүхдийг эргээд өөртөө ихтэлтэй байх тийм зүйлийг бол суулгаж өгч идэг байхна. За 3 дугаарт нь одоо энэ үл хайрах байдал байна хүүхдэдэд юу өгдөг вэ гэх юм бол хүүхдэд мань төвчээргүй байдлыг өгдөг. Ерөөсөө ингээд нөө сэтгэл хөдлөлөө илэрхийлж өөрийнхөө зүйлийг ярих чадахгүй болохоор хүүхэд ингээд төвчгүй болж эхэлдэг байхгүй. Тийм учраас та хүүхдийг хүүхдэд маш сайн сонсож явах хэрэгтэй. Тэгэхээр яг энэ талаар ярилцаж байхад бас нэг ийм тохиолдол гарч ирсэн. За хүүхдэд би сонсох одоо ингээд өвлөх тоолонд нь тий одоо тэгмээрэн ингмээрэн гэсэн тэр олгонд нь би одоо ингээд одоо өөрийн чинь хэлснээр ингээд нүднийхаа төвшинг нэг төвшөнд аваачаад хүүхдэд ингээд ийдэг зөөлөн харьцаадах тийм боломж үнэхээр алгаа. Энэ бол ерөөс амьдралд нийцэхгүй зүйл юм байна гэдэг зүйлийг надад одоо энийг сонссон ээж л хэлж ирсэн. Тэгэхээр энэ бол одоо мэдээж зарим хүмүүст бол амьдралд нийцэхгүй хэцүү зүйл сонсогдож байгаа л да. Энэ одоо юугаар хэмжигдэж байна вэ гэхээр ээж аавын төвчөртэй байдлаар хэмжигдэж байгаа юм. Та өнөөдөр хүүхдийнхээ өмнө ямар нэгэн хэмжээгээр төсвөр төвчээр гаргаж хүүхдийнхээ дуу хоолойг сонсож хүсэл мөрөөдлийг сонсож чадж гинүү гэдгээр хэмжигдэж байгаа байхгүй юу? Тэгэхээр тэрөө тэгэж чадахгүй болохоор л ээж аав нар энийг амьдралд нийцэхгүй зүйлээ гэж үзээд байгаа гэж би бол дүгндэг. Энэ маань ч гэсэн одоо бусад эрдэмтдийн судалгаа юмар бол дүгнэгдсэн, батлагдсан зүйл байдаг. За энэ юунаас нь асуулт ирсэн байна. За би яс яагаад гэх хүмүүстэй уншаад ийе. За хүүхдүүдтэй хангалттай цаг зав гаргаж чаддаггүй ээ. За оюунаас үхэ гэдэг хүн байна. Тэгэж хэлсэн байна. За тийм ээ хангалттай цаг зав гаргаж чаддаггүй гэдэг шалтгаан болвол хүүхдээ үл хайрах, хүүхдээ эсрэг бэлгийн хүчирхийлэлд өртүүлэх одоо үндсэн тийм шалтгаан болвол байж болохгүй. Өнөөдөр та нэгэнт одоо үр хүүхдтэй болно гэд үр хүүхэд төрүүлчихсэн. Тийм учраас та үр хүүхдийнхээ өмнө хүлээх ёстой хариуцлага болвол үл хайрах, хүүхдийн эсрэг хүчирхийлэлд хүүхдийг өртүүлэхгүй байх явдал. Тэгэхээр та яах ёстой? За миний үүрэг юм ийм чинь би ажлаа яаж зохицуулах вэ? Яаж хүүхдтэйгээ харилцах ёстой? Тэр цаг завыг би яаж гаргаж явах ёстой вэ гэдэг ийм асуулт гарч ирж байгаа. За маш их ажилтай байдаг. За үнэхээр одоо хүүхдүүдтэйгээ харилцах цаг зав хомс ийм ээж аавуудад зөвлөхөд та орой болгон хүүхдтэй 15 минутыг зориулж байгаарэ. За энэ 15 минутыг юунд зориулах вэ гэхээр та хүүхдтэй ном уншиж, номныхоо талаар та хүүхдтэйгээ бяцхан ярилц. За тэр өдөр хүүхдтэй нь юу хийсэн? Ямар зүйл сэтгэлд нь нийцсэн, ямар зүйл нийцээгүй, ямар зүйл таалагдахгүй байсан зэрэг сэтгэл хөдлөлийн та сайн асууж явах хэрэгтэй. Тэгэхээр одоо хүүхдийн эсрэг хүчирхийллийн үл хайрах хэлбэрийн бас нэг одоо хүүхдийн сэтгэл зүйд нөлөөлдөг нэг зүйл бол
тухайн хүүхдийн одоо сэтгэл хөдлөлөө илэрхийлж өөрийн үзэл бодлоо илэрхийлэх одоо тэр сувгийг нь бол хааж өгчдөг байх нь. Тийм учраас энэ бүгдийг нээж өгөх тэр онцгой аргуудын нэг бол өдөр болгон 15 минутыг хүүхдэд зориул. За энийг зориулахын тулд зарим ээж анар ингэдэг өө ажил маань орой тардаг орой дараад ирэхэд хүүхдээ унтцсан байдаг. Тэгэхээр энийг та зохицуулах ёстой. За өнөөдөр ингээд цаг наргүй ажилладаг ээж амнар байна аа. Хэрвээ тийм болвол аав нь ч юм уу ээж нь ч юм уу ээлжлээд оройтж байгаа ч гэж гуймаар байна. За тэгтэл мэдээж ажил хийж байгаа хүмүүсийн хувьд бол мэдээж одоо тэр удирдлага тухайн байгууллагын одоо эздээс мэдээж цагийн хувьд хараатай ажиллах өөрөө ирэхгүй тийм шаардлага гардаг. Тийм болохоор би бас энэ жижиг дунд аж ахуй нэг юм уу нэг бол одоо үйлдвэрлэлчлэгийн эрхэлдэг албан байгууллага энэ компани захирлуудад нэг зүйл уриалмаар байгаа байхгүй юу? Өнөөдөр та албан байгууллага маш удаан хугацаанд хүчтэй чадлтай хэвээр нь авч үлдэхийг хүсвэл тухайн албан байгууллагад ажиллаж байгаа аав ээжүүд төр дамжуулан хүүхдүүдэнд та анхаарал илүү тавиарэ. Тэгхийн бол танай байгууллага илүү удаан хугацаанд оршин тогтнож илүү амжилттай явах боломжтой юм шүү. Өнөөдөр үр хүүхдтэй сэтгэл санаан зовлгүйгээр анхаарал тавьж чадчихагаа ээж амнар бол мэдээж тухайн байгууллага тухайн зүйлдээ бол сэтгэл зүрхээ зориулан ажиллаж чаднаа. Тэгэхээр энэ маань ерөөсө нийгмийн нэг хэсэг болсон энэ зүйл маань өөрөө эргээд нийгмийн бүхэл салбарт нөлөөлж идэг учраас зөвхөн ээж аавууд маань одоо цаг зав гаргаж үр хүүхдэд анхаарал тавих гэдгийн хажуугаар одоо тухайн байгууллагын эзэн одоо захирал удирдлагууд ч гэсэн бас энэ тал дээр анхаардаг байгаасай гэж би одоо их хүсдэг. Тэгэхээр одоо нэвтрүүлгийн маань сонсож байгаа тийм ямар нэгэн одоо байгууллагын тий удирдах ажилтан юм уу компани эзэн ч юм уу ийм хүмүүс байх юм бол бас та бодоод үзээрэй гэж зөвлөмөр байна. За тэгэхээр өнөөдөр бидний хувьд бол хүүхдийн эсрэг хүчирхийллийн хэлбэрүүдээс та бүхэн танилцуулсан. За энэ дундаас хүүхдийн эсрэг хүчирхийллийн үл хайрах хэлбэр маань хүүхдэд одоо ямар ямар сөрөг нөлөө үзүүлдэг талаар би та бүхэндээ тавчхан танилцууллаа. Энэ тухай ингээд дэлгэрэнгүй мэдээлэл хүргэх гэх юм бол үнэхээр одоо нэг цагийн маань одоо энэ хугацаа бол үнэхээр хангалтгүй гэдгийг бол ээж аваад маань хүлээн зөвшөөрч ойлгох байхаа гэж бодож байна. За би одоо нэг асуулт ирсэн байна уу тэрийг шалгачихад тэгээд та бүхэндээ нэвтрүүлгээ өндөрлөе гэж бодож байна. За асуулт ирж өөхөө. Сайхан зүйл хуваалцаж үргэлж сайн сайхан зүйл сэтгэж гүйтгэж явдаг танд баярлалаа гэж энэ мантхан уран чимэг гэдэг хүнээс ирсэн. Баярлалаа. За хулгана отхон багш маань бас бичиж үлдээсэн байна. За энэ багш маань одоо 7 сарын нэвтрүүлэгт маань энэ багш маань хамтдаа оролцсон. Тэгээ 15-аас 30 минут ном уншиж өгөхөөр хүүхэд өөрөө номоо уншуулах гэд гүүгээд ирдэг юм байна лээ. Энэ одоо хүүхэд өсгсөн одоо ээжийн туршлага байна. За өгшөө асуулт ирээгүй байна. За тэгэхээр хэдүүлээ одоо энэ удаагийнхаа нэвтрүүлгийг энэ хүрээд өндөрлөе. Тэгэхээр та одоо хамгийн түрүүнд дахин захихад хүүхдтэй 15 минутыг заавал зарцуулаарай. Түүгээр дамжуулан та хүүхдийнхаа сэтгэл хөдлөл юу хүсэж юу мөрөөдөд байгааг мэдэх боломжтой. Одоо энэ дэр нэг зүйл нэмж хэлэхэд ийм байгаа. Манай ээж аваад ингэдэг. Орой ирээд хүүхдтэйгээ ярихдаа багш чи юу гэж хэлсэн? Өнөөдөр ямар хоол идсэн? Иймэрхүү байдлаар асуулт асуудаг. Та үүнийхээ оронд өнөөдөр миний хүү хамгийн их баярлуулсан зүйл юу байсан бэ? За хамгийн их гомдоосон зүйл юу байсан бэ? За яагаад гомдсон? Яагаад баярлсан? Энэ гурван асуултыг та хамгийн түрүүнд хүүхдээсээ асууж хүүхдтэйгээ ярилцдаг байгаарэ гэж зөвлөмөр байна. Тэгэхээр 15 минутын хүүхдтэй зориул энэ асуултуудыг хүүхдтэй тавьж тухайн өдрийн хүүхдтэй тохиолдсон зүйлүүдийг ярьж өгөх тэр боломжийг хүүхдэд нээж өгч байгаарэ гэж зөвлөмөр байна. За өнөөдрийн нэвтрүүлэг маань энэ хүрээд өндөрлж байна. Дараагийн нэвтрүүлэг хүртэл түр баяртай.